За, эрхэмгшүүдээ. Өнөө шинэ 30 жилиг эхлүүлэх гээд байгаа шинэ парламент анхны төсвөө хэлэлцэж байна. Тэгэхээр та бид бүрэн эрхийнхаа хугацаанд ердөө 4 удаа энэ ажлыг хийнэ. Тэгэхээр энэ одоо үйл ажиллагаанд бас туйлын хариуцлагатай хандмаар байна. Тэгээ өнөөдөр одоо гишүүд хэлээлэн эрс хангалтгүй байгаад байна. Сайд нар ерөөсөө асуултанд хариулахгүй байна. Сайд нар угаасаа дийлэнх нь байхгүй байна. Тэгэхээр уул нь бол энэ төсвөө бид нар их маш тийм уулын ойртой хилцмээр бах юм. Тэгэхээр улсын их хурлын онцгой бүрийн эрх бол төсөв батлах явдал үндсэн хуулиар олгогдсон эрх байгаа. Тэгээ өнгөрсөн хугацаанд бол ер нь ковидын хууль энтер гэл ер нь улсын их хурлын төсөв батлах эрхэд бол маш ихээр халдсан байдаг. Тэгэхээр бид нар бол анхнаасаа ингэж эхлэмэрг байгаад байгаа юм аа. Тэгэхээр бол энэ төсвийн хилцүүлгийг бол маш уул сууртай хийгээд за тэгээ төсвийн ерөнхийлөгч захирагч нар сайд нар өөрсдийнхөө салбар дээр тавигдсан зөвлөлүүдэд бас энэ байнгын хороо доороо дамжуулт гэсэн чи одоо гишүүдд бас тусдаа танилцуулаад энэ төр явмаар байна. Тэгээ энэ парламентэд чинь цоо шинээр сонгогдсон 80 гишүүн байгаа штэ анхны төсвөө бас хилцэж байгаа. Тэгэхээр ингэж явах нь одоо бас зөв гэж үзэж байна. Тэгээ нөгөөтэйгөр бас өмнөх парламент бол хууль тогтоох үйл ажиллагаандаа бол маш оо муу оо хариуцлагагүй ханджээ гэдгийг бол онцгойлон протокол тэмдэглүүлэхийг хүсэжээ. Яагаад вэ гэхээр төсвийн оо өмнөх жилийн төсвийн гүйцэтгэлийг бол ерөөсөө хилцээгүй орхигдуулсан байсан. За мөн одоо энэ 25 оны жилийн төлөвлөгөөг бас хилцээгүй орхигдуулсан байсан. За энэ бүх ажил одоо энэ дээр өнөөдөр бидний нуруунд дээр ирээд тэгээд энэ цаг хугацааны хувьд ч гэсэн дэ цагалбар нь айгүй сонин явж байна. За тэгэхээр би бол надад энэ хит хитэн сайд нараас юм асуумаар байгаа гэдэг нь тэгээд нөгөө салбар хариуцсан сайд нар нь байдгүй. За. Монгол улсын ерөнхий сайд мөн Монгол улсын тэргүүн шатар сайд Лус наймын ган төмөр за мөн Монгол улсын шатар сайд Амар сайхан нар гадаадд төмөлттэй явж байгаа учраас өнөөдрийн хэлцүүлэгт засгийн газрын босод гишүүд оролцож байгаа. За мөн засгийн газрын гишүүн Чимптийн Номон бас гадаадд төмөлттэй явж байгаа. Бусад засгийн газрын гишүүд болон ажлын хэсгийн гишүүдийг танхимд бүрэн цуглахыг хүсье. За танхимд хэдэн сайд байна? Бусад сайд нарыг ачиж байна. Засгийн газар ажлын хэсэг энэ дээр одоо анхаарлаа хандуулахгүй бол эрс бүрдтэл бид бас чуулганы хуралдааныг хойшлуулж бас болно. Удаа дараа хэлж гин. Ягаад их хурлын үйл ажиллагаанд ингэж хүндэтгэлгүй хандаад байна? 10 минутын хугацааг энэ хооронд сайд нарыг дууд. Чахлан сайда, сангийн сайд ганцаараа төсөв хариуцдаггүй байх. Бусад салбарын сайд нар орж ирэхгүй мө. Төрөөчийн төсвийн тодтгол дээр энэ асуудлаар бид удаа дараа ярьсан. Ягаад улсын хурлын үйл ажиллагаанд ингэж хүндэтгэлгүй хандаад байна? Өргөн барьж байгаа аливаа асуудлыг бодлогын төвшөнд дэмжээ гэдэг байр сууриас улсын хурл ажиллаад байдаг. Эргээд ингэж хүндэтгэлгүй хандах юм бол бас цаашаа төсөв тогтмол хэлцээд явахад хүндрэл үүсэх нь байна. Хайчуу энэ сайд нар. Учир сайд. Сайд нар яв. Энэ хүмүүс бүгд цагаа зориулаад өдрийн цайны завсарлагч авахгүйгээр ажиллая гэдээ ингээд сууж яхад асуудал орулж ирж байгаа сайд нар ягаад ийм байдлаар хандж байна? Хууль ярих юм бол ер нь бүгд байлцах ёстой шүү. Төсвийн ерөнхийлөн захирагч байхгүйгээр тухайн салбарын төсвийг ярина гэдэг бол байж болохгүй зүйл гэдгийг ойлгох ёстой шүү.